Самбацано нисэх өдөр мэндих хүргэе. Энди хом дизайны Кай ван. За өнөөдөр болохоор яг миний ард харагдаж байгаа энэ байшинд туур хийж үзэх чинь. Тэгээ надаа энэ офис дотроос энэ ширээ маш гоё таалагдж байна. Ай мэдэн ширээ байна. За яг энэ fashion menu-ро Utah-like дээр байрлаж байгаа. Utah-like-ийн яг нүрийн ирэл дээр. Тэгээд view бол үнэхээр сахаа байна. Маш гоё байна. Kitchen бас дэжгүй. Тэгээд kitchen granite чулуугаар хийсэн тавцантай бас нэлээд том island-тай. Айн backsplash-ийн өнгөн саарлахгүй нас гоё харагдаж байна. Там walking pantry-тай. Та бас энэ нь бол нөгөө батлаг кичнээ төлөв бас болж болохоор. За dining table одоо бидний хамгийн чухал кичн байдаг нэг хэсэг болвол за энэ table тийм дотны ширээ байгаа. За тэгээ энэ ширээний хийц бол үнэхээр бас содон, сонирхолтой, модон өслө бас юм орчин үеийн модон мэдсэнчүү стилийг бас оруулж гисэн. Та нори ирэг бодлонхир хасаг харагдаж байна. Тэгээд гадаана backyard нь доо гоё өөрөнгөсөн хиймэл гэж гол юм уу тий. Тэгээд бас fireplace нэр бол маш гоё өгмөц өнгөтөхийг бас оруулж ирсэн байна. Хамгийн гол нь бол view яг гадааны үүрэг дээр гадаа ингээд гараад өглөө яг энд ийшээгээ хараад цаагаад өглөөнийхөө цайг уугаад суухад тэр тансаг гоё байдаг. Оо вау та. View бол өнөхөр тансаг байна. За тэгээд энэ дээр хаазан доогоос бим их бол маш гоё харагдаж байна. За хэдүүлээ view-г нь харъя. Тэг яг түрүү хэлсэн өглөөнийхөө цайг уугаад суухад бол өнөхөр сайхан.